За сайн байцгаана уу. Ингээд Мандан Баатар подкаст ийм хүү эхлэж байна. Ингээд та бүхний өмнө Нямка болон Алгамины би ингээд сууж байна. Тэгээд юу яцгаана? Шинхэн Мандан Баатар подкаст үлгэдэж авцгаагарэ. Тэгээд анхны подкаст болохоор алдаа оноотой бас байж магадгүй. Тэгээд алдаа оноотой нь гоё. Үзээрэй манахаа. Хайрлаарэ гэж үү? Хайрлаарэ. Гэтэл минь жоохон санаа зовоол байна. Бие барьал энэ. Жохон бие барьж байна. Тэгээд яж хад бие барихаас гадна яг ийм нэвтрүүлэгтэй өдөр миний хамарны хажууд баг хамар шиг том батга гарч байгаа шьд. Тийм байх тий. Наач ястаа нэр. Энэ юу вэ? Наа батгачд ихтэй шьд. Хаг авч ийн тий. Нэр үзээтэй байгаа байхгүй. Тэгээд яж хад би ингэсэн юм а. Яг энэний яг бас түүхийн танд бүхэнд хуваалцъя л да гэж хэв. Өчигдөр ингээд яг энэний хажууд нэг хөндөрт юм гараад ирсэн байхгүй энэ жижигэн толготой юм. Тэнгүүд би тэр ингээд маргааш ингээм чинь гээд өмнөх өдөр нэг шахчихье гээд шахсан чинь тэр нь буруутчихж байгаа байхгүй. Тэр нь тэгээд улам бөглаад одоо яг энэ миний хажууд л жижигхэн хамар шиг юм гараад ирсэн байгаа байхгүй. Тэгээд амар хөндөр. Тэгээд уучлаарай. Анхны дугаар дээр бас анхны дугаар дээр азраг батхтай услаа. Амжигтай том батхтай сууж ингээд уучлаарай. Тийм маний бас яг энэ хэд бас амар том батга гарцсан. Юу нь яг ингээд яг амар гой чухал бүчүүдэд дандаа нэг батар байж идэг те. Байж идэг те. Э юу байна хөөе гэж яаж гэдэг гараад ирдэг те. Мак шатаг те. Фак бүр. Тэр бас нэрээ бас ингээд батар гэснээс юм батар матгатай ингээд хүүхдүүд ингээд одоо өсөр насны ингээд батар матгатай болчих юм дэжтэй те. Тийм батганаас манайха дүүнэрээ юм баттай хүмүүс бити санаа зовж байгаарэ. Энэ батар бол зүгээр цаг хугацааны зүйл шүү. Зүгээр ингээд гараад алга болчдаг зүйл шүү. Тэрнээс нэг нэг бити шоолж байгаарэ гэж бас зүгээр хэлэх гэж байгаа шүү. Тийм шүү тий. Тий. Батга жишээтэй сонин нэр. Амар батга гэдэг үг ихэд онцон нэр тий. Ийм идэтэн ногоо имийг батга гин. Тийм батга жишээтэй нэр нь хөтлөлт юм амар муухай нэртэй тий. За уучлаарай. За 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 юу ч подкаст эхлэж байгаа батганы талаар ачлаа уучлаарай. Тий алхагийн батга ялчгүй манай нэвтрүүлэг гинэ подкаст эхэллээ гэж. Бараг бид гурав шиг сууж байгаа шүү дээ. Бараг батгатай бараг миг зүлгэж. Тий тэгээд манай Мандан Баатар гэдэг подкастын нэрийг манай алхаа өгсөн. Тэгээд алхаа бас айгүй гоё нэр бодож олсон. Тэгээд Мандан Баатар гэвэл яаж ийна гэл. А нэрээ бас гоё болох юм биш үү? Манай Монгол улс Мандан Баатар тий манай найз нөхөд тэгэл амар гоё юм бэлэг дэмбрэлтэй. Бас үнэхээр юм огшуу үг санагдсан. Мандан Баатарг. Манай алгачин бас ер нь бид чи хаяа ганц хоёр додо тоглохдоо Мандан Баатар гэдэг нэртэй ордог байхгүй. Тэгэл хүн болгоо яа Мандан Баатарг алчлаа штэ гэдэг. Тэгээд тэр нэрийг бодоод ер нь гоё өсөж дивжи хамтдаа бүгдээрээ Мандан Баатарцхай гэдэг өрөөнд ор бит хоёр Мандан Баатар гэдэг ийм гоё нэрийг бол хайрлсан. Тэгээд ийм гоё нэр өгсөн алгада баярлаа. Баярлаа. Вээ. Алгач чи бас манай Улаан Бэнз гэдэг багийн нэрийг өгчихсөн шүү дээ. Тэр нь ямар утгатай юм гэсэн чинь зүгээр л Улаан Бэнз ч гэх шиг. Зүгээр л Улаан Бэнз. Хоёр талдаа утгатай Улаан Бэнз. Тим Улаан Бэнз гэж болно. Эсвэл ундаг Улаан Бэнз гэж болно тий. Тий. Тэгээд Алга бит хоёр яг Мандан Баатар гэдэг подкастыг маш удаан ярилцажгаад өнөөдөр биэлээ олоод яг эхний дугаараа бичиж гээ. Тэгээд бас сандарж гээ. Тэгээд манай Мандан Баатарг подкастыг Алга бит хоёр ингэ мань хоёу чи ийм юм хийж байгаамаа ингэж байгаамаа гэхэд ойлгоод гүн тусалцаа үзүүлсэн манай соён бит дизайнерийн хамт олондоо бүгдэнд нь маш их баярлаа. Одоо энэ асч байгаа бүх лэд одоо Ёнон гэрлүүдийг манай соён бит дизайнерийн хийсэн. Тэгээд энэ ханыг хүртэл тогтооход манай эдэж тусалсан. Тэгээд та нартаа бүгдэнд нь маш их баярлаа. Яг твдэж явхад твнээр туслана гэдэг үлээ тэ яг тэрүүн шиг бас яг амар гоё орж ирсэн соён дизайнерийн та нар шүү үнэхээр гоё рил ямар гоё хүмүүс вэ та нартаа бүгдэнд нь хайртай шүү ажлын амжилт хүсье тэгээд яг та нар маань яг ийм гоё харж гин үү харж гин үү аа ийм гоё одоо лэд ёнон бүх хүссэн бүх юма хийлгэж болно шүү энэ доор пэйж хуудсыг тавьчихье тэ тэгээд хайг нь 100 байлтай шүү. Баярлалаа. Соён дизайнерийнхаа. Тэгээд ийм гоё подкаст та бүхэнд ийм гоё мик хэвч техникээр тусалсан манай гаджет сторыгхны Сармоник брендер бидрийг бас ингээд бас тусалж байгаа. Тэгээд гаджет сторыг хамт олон Сармоникийн брендер тусалж байгаа
Төлөйг баярлаа. Тийм баярлаа. Тэгээд бид шиг одоо жишээ нь те контент монтент хийдэг хүмүүс те лайв хийдэг хүмүүс одоо ингээл онлайн бизнесүүд амир их цэцгэлж штэ те. Тэн дээрээс одоо жишээ нь микрофон, гэрэл, хөл те чихвч авахж байгаа хүмүүс байвал гаджет сториг бас сонгоорой. Бас гаджет стори одоо пэйж хуудсын нэг доор тавьчи. Тий. Тэгээд манай энэ подкастыг бичиж байгаа VIV студи дархан найзтай маш их баярлаа. Тэгээд бид тэд бас зөндөө ярьсан гоё юм байгаа. Тэгээд та бүхэндээ утгагүй гоё гоё юмар иргэн ирэлтийг камбэк хийнэ тий. Тийм бид хэд бас нөгөө нэг саяхан нөгөө нэг бүтэн уран сайхны кино театрын уран сайхны киногоос хийгээд бас ойрт бичлэг мэтлэг хийгээгүү. Тэгээд бас ойрт бас нэг уулзааг үг гэх юм уу тий. Тэгээд Мандан Баатар подкастаараа уулзч байна. Тэгээд бид хоёр бол нэг сайн нэг хар бараа мэдээтэй байгаа. Тэгээд шууд эхлэе. Тэгээд алхагийн сайнаас эхлэх гэж байна уу? Тэгээ. Бараанаас эхлэх гэж байна уу? Тэгээ. Ер нь бол сайнаас нь эхэлчихье тий. Бас л да. Шууд муугаас эхлэх яах вэ? За, надад нэг юм сайн мэдээ байна. Сайн мэдээж байх үед бас зарим хүмүүс бас энэ талаар бас мэдчихэж магадгүй. Тэр нь юу вэ гэхээр ер нь бол ингээд би Facebook-оос харж агаад энийг олсон юм. Им явдаг барбер шоп гэдэг байгаа байхгүй. За. Явдаг машин дотроо заяа. Ингээ та нарт ингээ тайлбарлаж хэлэх юм бол нэг юм Ford гэдэг юм ачааны юм бүхэт юм шиг байгаа байхгүй. Тэр доторхыг ингээ яг юм хүсчний гадар шиг ингээ тохижулсан. Тэгээд гадах матхны ингээ барбер шопын бүх юм гоё бодож мудад яндалцсан. Тийм хүсчин байна цаа чинь. Энд тэгээд яг ямар учиртай юм бэ гэсэн чинь ерөөсөө таны хүссэн газар очиж хүсэж чинь засаж өгнө. Та ажилдаа ингээд амжихгүй те ингээд ерөөс ажилласаа гарч чадахгүй ч юм уу те хөгжлийн бэрхшээлтэй байх юм бол та зүгээр тэр дугаарлуу залхад тань дээр явж очиод таны хүсийг засаж өгнө гэсэн. Удаач яасан гоё те. Би нэг Facebook-ээр нэг хальт зургийг харсан юм а. Тий. Тэр тэгвэл тэр залууч юм уу? Тэр мөн байна те. Яг тэр залуутай холбогдсон бүр. А за. Тий. Тэгсэн чинь тэр залуу ер нь бол 13 жил яг энэ салбараар ажиллаж байгаа юм байна. За. Тэгээ мастер өсчин гэж байна. Воо, тийм үү? Тийм. Тэгээ бараг 300 гаруй шавтай гэж байна. Пүүх. Аамир. Аамир энэ тий. Тэнгүүтээ яг энэ залуу болохоор ингээд бас амар гоё сайн үйлсийн юмнуудыг хийдэг гэж байгаа байхгүй юу? За. Юу хийдэг вэ гэсэн чинь ингээд жилдээ юм хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс ингээд нэг дор ингээд цугладаг юм оо чуулган гэх юм уу те оо юм хурал шиг юм болд юм байна. Тэн дээр нь уулзалт те. Тэгээ уулзалт молцлт болд юм байна. Тэн дээр нь очингуудаа шууд тэнд байгаа хүмүүс бүгднгийнх нь үсийн үн төлбөргүй засч өгдөг. Оо ямар гоё юм бэ те. Гоё юм те бро. Тийм, тэмгүүтээ бас ингээд энүүт нэгүр ингээд оо явж яхаад одоо ингээд бас бас мөнгө төгрөгөнд дутдаг ч юм уу те. Мөнгө төгрөггүй ч юм уу. Гэхдээ үсээ цэсулмаар байгаа хүмүүс байгаа штэ. Аха. Тэр хүмүүс сэтгэлээрээ шууд засаад өгчдөг. Гоё штэ те. Тийм. Тэнгүүтээ бас энэ санаагаа юу яаж олсон юм бэ гэд би асуухгүй. Яагаад ингэ төрн ингээд явуулын ус чин санааг ирнэ гэж айх гаргаж ирээд нэг хийвээ гэсэн чинь ерөөсө хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс дээр ер нь бол анх энэ санааг ер нь олсон юм байна. Тэгээд хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс ерөөсө гарч чадахгүй гарахаар нөгөө явгуу хүний зам маам гээл одоо жишээ нэгтэй автобус унаанд суухаас ахуулаад бас нэг асуудал үүсдэг шүү дээ. Эсвэл заавал нэг хүнийг дагуулж явах хэрэгтэй болдог ч юм уу те. Яг энэс болоод өөрөө яг энэ сэдвийг ингэж ер нь хөндөж яваад за ер нь ийм хүмүүст би өөрөө энэ очиод яагаад үлчилж болдгоо юм гэдэг санааг ер нь олсон байгаа байхгүй. Тэнгүүтээ яг энэ санаагаа шууд авангуудаа шууд нэг машиныг гоё тоноглоод усныхаа дугаарыг тавиал. Тэгээ шууд байгаа газар нь явчихвал таны үсийг шууд үсэн хэлбэрээр чинь засаж байна гэсэн. Оо ямар гоё юм те. Тэгээд бас амар сэтгсэн байна те. Тийм. Тэгээд амар гоё сэтгэл гаргасан байгаа шүү дээ те. Тэр машиныг аваад дохчуулаад өөрөө одоо бүх доторлолт нь одоо маш ачаан дотор нь те. Бүх одоо үсчингийн хэрэглүүдээ одоо засна гэдэг чинь бас амар их хөдөлмөр шүү дээ те. Тийм. Тэнгүүтээ бас ингэж байгаа байхгүй. Ер нь бол бас ганц нэг телевиз сайтууд майтууд очиж ярьслаа авсан юм байла. За. Манай залуугаас. За. Тэгээд яг энүүгээр бас ганц нэг хүмүүс танигдаад бас ачаал ихсэн байгаа. Бас. Аа тийм үү. Тийм. Тэгээд ер нь бол бас эндоор угаасаа
манай тэр залуугийн бичлэг ч юм уу зураг гарч байгаа. Тэгээд энэ дээр дугаар нь байгаа. Аа тэгэнгүүтээ том хүн 20 мянгаар хүүхэд 10 мянгаар цэцдэг. О тийм үү? Тийм амар үнэтэй биш. Тийм үү? Тэндээ очиж царсангаа үнэн тийм амар үнэтэй биш. Тийм даабалтч маабалтч те. Аха. Одоо ер нь энгийн барбер шопод ороход л ер нь 30-40 мянган төгрөгөөр нэг үсэт зулж байгаа штэ. Тий. Ер нь бол те. Тий. Тэрнээс үнэтэй ч болж магадгүй те. Ямар үйлчлэг авахаас шалтгаалаад. Тэгэхэд энэ залуу таны байга газар очиод үсэ чинь засахад ерөөсөө хүүхэд 10 мянга том хүн 20 мянга гэж байгаа шүү. Тэгээд манайхаа энэ доор гарч байгаа утасны дугаарлуу залгаад та үнэхээр амжихгүй завгүй эсвэл хайртай дотны хүн чинь бас ингээд үсээд суулгах боломжгүй ингээд энэ тэнд байх юм бол та энэ дугаарлуу залгаад таны байгаа газар чинь шууд явж очиод таны үсийг засаж өгөх болно. Яа, за баярлалаа хста. Баяр хүргэе. Nice те. Бас манай Монголын залуучууд бас сэтгээд ажиллаад бас үнэхээр бас л мундаг залуучууд бас зөндөө шүү те. Үнэхээр зөндөө шүү. Тэгээ хөдөлмөрлж байгаа хүмүүсийг харахаар бас ингээд яалчгүй бахархдаг. Тэгээд энийг хийх гэж бас ямар их хөдөлмөр орсон бол гэж бас үнэхээр дотроо үнэлдэг. Тэгээд би тэр нэг бас дотоо ярьчих. Энэ залуугийн бас Facebook гэж байлаа шүү. Аа. Master үсчин Азаа гэсэн тийм Facebook хаяг байлаа. Тэгээд энэ дээр ингээд оронгод бас цаалгач юм бас эрэгтэй үсчин ажилд авнаа л гэсэн байлаа шүү. Тэгээд бас манай үсчингээр ажиллах сонирхолтой ч юм уу залуучууд байх юм бол холбогдоорой те. Бас ийм залуучууд ингээд олон болох юм бол амар гоё шүү дээ, тийм үстэй. Гоё ажилсаг залуучууд Мандан Бадар халтгаа. Мандан Бадар гээ. За, манийхын хувьд бол шууд муугаас эхлэе гэж бодож байна. За. Сайн муу ээлжсэн хорвоо шүү дээ. Сайн муу бас ээлжлдэг хорвоо шүү дээ, тий. За, манийх нь бол муу мэдээ гэх юм бол манай Монголын залуучууд энэ онлайн тоглоом, мөрөөдө тоглоом, бет тий. Одоо ийм юмд маш их живж байна тий. Манай ойр хавийн найзууд, манай дүүнэр энэ бетэнд, тэгээд энэ онлайн покерт бүр нэвт живж байна. Нэг захин мөрөөдө тоглоом гэдэг байгаа шүү дээ тий. Захин мөрөөдө тоглоом гэдэг байгаа шүү дээ тий. Тэгээд ерөөсөө ажил хийх хүн байхгүй, амар хэлбэр аргаар одоо мөнгө олох хамгийн боломжтой хувилбар гэж бодоод тах шиг байна. Тэгээд бас яг энэ захин мөрөөдө тоглоом, онлайн покер энэ бетийг ерөнхийдөө манай энэ урлаг соёлынхан бас ютубрууд тэгээд энэ сошиал одоо инфлюенсерүүд гэж ярьдаг шүү дээ. Тэгээд наадах юм шүү. Одууд гэж ярьдаг хүмүүстэй энэ бет энэ мөрөөдө тоглоомыг амар их сурчилдаг. Одоо нэг контент бүтээгчд гэдэг байгаа шүү дээ. А тийм бас контент бүтээгч нар байна. Тэгээд ер нь бетийг ер нь амар их сурталчдаг, сурчилдаг. Тэгээд жишээ нь алгаа тэрмээ бид гуравт гэсэн ерөнхийдөө байнга энэ бет те манай бетийг сувчлаад өгөөч үн хөлсөө тохироод тэгээ танаа зүгээр логоогоо тавихд болно молно гэд жишээ нь зөндөө бид нэр гуйсан иржээс иржээс тий. Тэнгууд нь бол нэг үг шууд ярих хэрэгтэй. Нэг шууд ярих хэрэгтэй. Одоо шууд нэрийг хэлсэн ч болж юм. Болж юм шууд. One X Bet гэд газар манайх руу ярьж исэн. Тий, One X Bet-ийнхэн бол бас ярьж исэн. Тэгээд жишээ нь One X Bet-ийг одоо энэ YouTuber энэ New Sack гэд нэг дүү бас амар их сурчлдаг. Тэгээ YouTuber Ruby бас амар сурчлдаг. Тэгээд хипхопчдоос бас айгүй тийм story reel хийдэг. Тэгээд жишээ нь одоо цэцэгийн одоо баг 3 4 дуун дээр дандаа One X Bet гэж эхэлдэг. Жишээ нь одоо манай page чинь 720 мянган дагагчтай, манай YouTube чинь 400 гаруй мянган дагагчтай. Ингээд бүгд нийлэх юм бол баг сая гарын болно тий. Сая гарын одоо дагагчаа бид нар One X Bet-ийг сурчлах юм бол тэндээс хідэн тэнд орох бол тий. Зүгээр 1% гэж авч үзэхэд л амар гоё шүү дээ тий. Амар амар орж алдах байхгүй тий. Тэгээд тэнгуут нь одоо бид нар одоо яах юм бэ тий. Ямар одоо тэдрээс One X Bet рекламны мөнгөний авчаад ингээд хувааж авчаад тэгэл болоо шүү дээ тий. Тий. Тэнгуут одоо бидрийг дагдаг хүүхдүүд дүүнэр найзууд тэр One X Bet хід даблдаж орж ирнэ гэсэн үг юм. Тэгээд тийшээ ороо амьдралаа алдсан шүү дээ тий. Амьдралаа алдж байгаа жишээ амар их байгаа хөөе. Одоо манай нэг хамгийн сайн найз байна. One X Bet-ийн тэр тоглоомуудад н ороод, бетэнд н ороод бүр байраа алдсан найз ч хүртэл байна. Тэгээ трийг харангуут надад амар тийм хайрын санагдаж байгаа хөөе тий. Яагад гэвэл өмнө нь энэ мэдрэмжийг авчихсан болохоор мэдээдсэн шүү дээ. Авчихсан болохоор бас мэдээдсэн шүү дээ тий.
Аамир аамир. Ер нь бол би ингээд бас наднаас чи ер нь бол ганц нэг сонсч ирсэн. Энэ мөрөөдө тоглоом гэдэг ер нь бол хар тамхинаас илүү их донтдуулдаг гэдэг байхгүй. Тийм шүү дээ. Одоо арх болон тамхитээ одоо энэ янз бүрийн зүйлээс илүү их донтдуулдаг зүйл бол энэ ерөөсөө мөрөөдө тоглоом гэдэг байхгүй. Тийм шүү. Ер нь энийг үзэж байгаа One X Beach бай тэр бас Melbet гэдэг нэг юм байгаа заяа бас. Бас энэ нэг мөрөөдө тоглоом одоо энэ сурчилж байгаа гэж битээ ойлгоорой. Ер нь бол энийг бол битээр эсэргүүцээд энэ талаар ярьж байгаа шүү. Яг ингээд шууд игдүүцэл хурж иш шүүд тийм. Тэгэд ойр дотны найз нөхөд ингээд тоглож байгааг мэднэ. Хажуу тоглож исэн хүмүүс байсан тэднийг боль гэж хэлж исэн, дими гэж хэлж исэн үе зөндөө. Тэгэд бас яг тэр сурчилж исэн тэр контент бүтээгч заяа. Тэгэд одоо энэ ютуберуд манай энэ дуучид тэгээ репрууд. Репруудын ард энэ яг мөнгөтэй л үнэхэр мөнгөтэй л газар болол ингээл яна л да. Бас би тэгж бодоод байгаа хгүй. Одоо энэ Young Sub Young Movie-ийн бас клипэн дээрс гарч байгааг би санаж байна. Аха. Тэгээд Цэгийн клипэн дээрс гарч ирсэн санаж байна. Тэгээд сүүлд бас нэг 200 үер бас нэг стори итсэн байсан. Юу нэг хэлээд байвал зөндөл байна л да. Тийм, тэнгүүдээ бас одоо бас энэ YouTube дээр би хариулт өгөөгээд бас YouTube суу гэдэг энэ дээр бас үргэлж контентийнхаа урд One X битийг сурчилдаг. Одоо энэ нөхдүүд тэр Newsag энэ хариулт өгөө Ruby энэ тэр ер нь бол өөр зөндөө хүмүүс байгаа бох хийжсэн хүмүүс ч зөндөө бох ер нь болоорой. Тэ. Битий тэгэрээ танд төлөөд за ингээд та тэр юугийн сурчлагыг нь гаргадаг юм бооч. Танд төлж байгаа хэд даблдаж хичнээн хүүхдүүд тэнд мөнгө төлж байгаа вэ гэдгийг та эхлээд бодорой гэдгийг л хүсмээр байна. Тийм шүү дээ. Тэгээд даа ялангуяа YouTube руу контент бүтээгч нар те тэр өөрийг нь үзэж байгаа хүмүүсээ шууд маа гэд One X Bet руу ийм мөрөд тоглоомын юм руу ингэ түлхэж болохгүй байхгүй те сурчлалж. Тийм. Дэмий байхгүй те. Шууд за та ийшээ яваарай гэж байгаа юм шиг ер нь бол дагуулж ийн гэсэн үг шүү дээ. Тийм. Тэгээд энэ мөрөд тоглоомд донтсон хүмүүс чинь яг зүгээр амьдрал мамдрал ихнэр хүүхдтэй бүгдийг хайж байгаа байхгүй бүр улаараа. Тэгээд Яролт нь очингуудаа хинч байхгүй болцсон байна хажууд нь. Тэгэл толгоогоо шааштай өөр яах юм бэ гэдэг. Тий, тэгэл нэг хүнээс мөнгө зээлэн, хоёр хүнээс мөнгө зээлэн, тэгээд найз хүү болно. Ер нь энэ бол амар том хар нөхшөө юу. Тэнгуутаа өгшөө. Мөрөдө тоглоомын хамгийн том хожил нь бол тоглохгүй байх гэдэг шүү дээ. Тий шүү дээ. Тий. Наад чинь бол яг үнэн. Яг үнэн боохоо тээ. Та одоо ингээд бас энэ амар заван болоод байгаа хөөе. Одоо ингээд амар олон ингээд YouTube сууг моог энэ тэр ингээд таньд үзэж дагдаг одоо хүмүүсээр чи ингээд тэр сурчлуулахаар үр хэрэггүй тийшээ нэг орн яад юм бол гэдэг юм сэтэл төрүүлээд байгаа хөөе. Тий. Тэгэхээр хамгийн амар нь одоо жишээ нь бүгдээрээ сурчлсан болвол та нар Алган Ямка гэдэг ийм кодыг ашиглаад тэтэн хувийн хөнгөлөлт аваарай маваарай гэж рекламад дим билээ шүү дээ. Тэгэхээр чим бүр амар уу хөөе тий. Тий. Тэгээд одоо энэ бас адилхан ингээд контент бүтээж байгаа энэ дүүнер залуучууд ахнаар одоо хинүүс хэдийн ер нь энийг үзэж байгаа бол ер нь болоорой. Дими шүү. Тийм. Шаал хэрэггүй шүү. Тэгэд ер нь трийг авахгүй байхад өлсч өгөхгүй дээ нүү гэдгийг чинь л асуумаар байна л да. Тийм. Өөр зөндөө реклам орж ирнэ шүү дээ, тий. Тийм. Одоо жишээ нь гээд бид гуур зөндөө санал тавьж исэн. Янз бүрийн сайт ийм юм, тим юм гээд орж ирж исэн. Тэгээ суглааны лаймаа авчихин үү те бид нар хизээч тийм юм сурчилж байгаагүй нүүр бардам хэлнэ нэг хаач тийм болохоор манайхаа энийг битий сурчлаарэ өлсөж өгөхгүй өөр гой зөндөө рекламдах гой зүйлс байгаа штэ энийг манайхаа гой рекламдал та тийм штэ тий шүү тийм болохоор манайхаа та энийг үзчихвэл бас та энийг бас олон хүн түгээгээд бас цааш нь меншн хийд юм уу одоо шеэрлээд өгөөрэй манай энэ контентийг те Тэгээд одоо жишээ нь энэ доор тэгээд одоо тэр бэт нөө мөрөдө тоглоом ажилладаг газруудынхан хүмүүс доор янз янзын бичгэл байх л та бичсэн ч тэгээд тоохгүй тэгээд угаасаа үний юм ярьж байгаа юм чинь тэгээд хэрэггүй штэ тэгээд цөөхөн монголчууд юм чинь гоё ажил хийцгээ залуучуудаа тэгээд амар хэлбэр аргаар мөнгө олно гэж хаач байхгүй бүгдээрээ яг ажил хий тэгээд яг чи өнөөдөр яг юу хийн түүнийгээ буцааж хурааж аавн яг карма үргэлж байдаг те чи өнөөдөр үнэхээр сайн хөдөлмөрлөх юм бол ирээдүйд ч хамаа шагнана чи энд живх юм бол чиний ирээдүйд үнэхээр байхгүй болно тий Тэгэ шал дэми юм бол дэми тэгэхээр залуучуудаа бүгдээрээ гоё ажил хийцгээе тий
хамгийн гол нь та өөрт дуртай ажиллаа хийгэрэй л гэдэг байна шүү дээ. Юу чамайг амар аз жаргалтай болгож гин, юу чамайг хаппи болгож гин, тэр зүйлэл залуучуудаа олж хийгэрэй гэх юм бол та амжилт гаргана шүү. Тэгэд бас тууштай байгаарэ. Хизээч амар хэлбэр аргаар мөнгө олно гэж байхгүй шүү. За олж болно. Тэгтээ тэр чинь яг юм наалддаг юм да. Тэгээ наалдахгүй тий. Тэгээд бас нэг хэсэг нөгөө нэг энэ фэйсбүүкээр нөгөө нэг юм лайв хийгээл нэг покет толоод байсан шүү дээ. Даа ялангуяа эн чинь нөгөө нэг мэнс коронавигийн үед амар байсан шүү дээ. Одоо ч гэсэн тийм юм мэрсэр байлээ. Мэрсэр байгаад байгаа тийм байгаад байгаа. Мэрсэр ингээл хаяа ингээ гүйлгэж янгуут юу харагддаг байхгүй нэ лайв хийсэн. За нэг дээр суусан хүн 20 сая төгрөг хочлоо мажлаач гэж гинүү тий. Тэгэхээр бол тийм юмд манайхаа бас тэнгуутаа ингэж групптэй оронгуутаа муу шиг тоглож юм тийч бас хүмүүс үе. Тэгээ муу шиг тоглонгуутаа оо 100 сая төгрөгийн явуултаа хоцсон хитэн төгрөг аваад байгаа мэдхгүй тэгээ. Зүгээр л энэ ийм байгаахгүй тий. Зүгээр л нэг бол алдна нэг бол авна гэдэг зүгээр нэг юм 50-50% боломжийг та ингэж яагаад ингэж энийг ингэж боломж гэж ингэж хараад ийшээ ингэж мөнгөө хийгээд байгаа чинь л амар утгагүй байгаахгүй тий. Тий штэ. Яг зүгээр ингэж базаад ингэж хэлэхэд яг энэ Мөрөдө тоглоом энэ бэт те энэ онлайн цахим тоглоомуд бүгд ашигын төлөө явж байгаа шүү таны төлөө биш тоглож байгаа бэт тавьж байгаа хүмүүс та нарыг мөнгөтэй болгох гэж те та нарыг амьдралыг сайхан болгох гэж мөнгөөр тусалж байгаа юм биш мэдээж эдгээр бүгд ашигын бизнесийн байгууллага болохоор танаас хэдэн төгрөг өгч жаад дараа нь хэд дахин даблтаа хамгийн сайн мэддэг одоо тийм амар том сүлжээ гэж боддог. Та 50,000 төгрөг өгөх юм бол танаас 50,000 төгрөг дараа нь гарна л гэсэн үг юм байна. Тэгэхээр тэгээд манай залуучууд бүгд яг ийм мөрөдө тоглоомоос энэ бетэс хол байцгаая. Тэгээд бетхүү мөрөдө тоглоомгүй Монгол улс мандан бадаргээ. Энэ юу вэ гэхээр би ямар сэдвээ авсан бэ гэхээр веб. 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 Одоо ерөөсөө баг толгойтой болгоно баг энийг татчихна. Веб. Зарим нь янжуур татчихна, зарим нь веб татчихна. За даа ялангуяа бүр өсвөр үеийн залуучууд маань энд живлээ. Амар амар. Амар бүр энэ бүр арай дэндүү байгаа хөөхгүй. Энэ веб гэдэг зүйлийг ер нь болимоор байна гэдэг талаар ер нь ярьмаар байна. Тийм шүү. Начин бас амар зүв сэтв шүү. Ер нь бол яг хэн зөвхөн мөрөөдө тоглоом гэдгийг чи яг хажууд нь байгаа зүйл байгаа даахгүй. Тийм. Яг адилхан. Тийш. Бүрийн зүгээр юм тахал болсон. Хажуудаал нэг нэгэл мөнгөө алж яа нэг нэгэл тамгиад ачаа нэр зүнгэл энэ аимшигтай зүйл байгаа даахгүй. Аа. Энийний талаар ер нь бас хүмүүс ер нь мэдээлэл нь бага байна уу? Эсвэл энэ талаар ер нь хүмүүс сонирхгүй байна уу? Энийг зүгээр энгийн ингээд зүгээр ингээд юм утаат тамхи гэж юм бодоод байна уу? Энэ амар бас юм сонирн байгаад байгаа байхгүй харин тийш үнэ чи тийм одоо ингээд маа найз нөхөд за нин уу хэлж яхад бол ер нь бол веб сорж үзээ татаж үзчихсэн хэрэгэлч үзчихсэн вебний компаниуд бидрэлүү ярьж исэн бүгд ер нь вебний ер нь веб оруулж ирж байгаа шин веб орж ирэх болох нь баг Манус руу байнга л ярддаг те. Манайхын шинэ веб оруулж ирж байна. Ийм веб оруулж ирж байна гэд баг яриагүй вебний газар гэж байхгүй те. Тэнгуут яг энэ одоо яг энэ 10 жилийн хүүхдүүд даа ялангуяа 10 жилийн хүүхдүүд энэ вебийг амар их татчихна. Тэгэд ир юмгүй. Амар. Бүр ир юмгүй. Тэгэд ийм байгаа байхгүй. Одоо ингээд мань ингээд ганц нэг юм бас харлаа л да. Тэгэхэд энэ веб гэдэг нь нэштэ те. Хинкэн хятадаас орж ирж байгаа. Хинкэн заяа. Бараг дийлэнхэн. Тийм. За тэгэл энэ тэнд гадаа дотоод баруун зүүн одоо тэр Австралиас орж ирж байгаа л гээд байгаа. Би бол нэг итгэхгүй байна. Яг үнэнгээ хэлэхэд. Энд чинь бас л бизнес явж байгаа шүү дээ, тийм. Тийм. Ер нь ирээнээс ирээний хувцас өмсдөг шүү дээ бид нар бүгд. Бүгд л хятадаас хувцас өмсдөг. Яг энтэй адилхан урд амар том үйлдвэрлэгч орон байхад ер нь хинкэн зүгээр гадаад нэр зүйсэн л хятадын бүтээгдэхүүн байгаа. Гэхдээ би 100 баг ихтгэлтэй байна. Тийм шүү. Тэгээд угаасаа хятад бүр өөр газраас орж ирж байгаа байгаад бахалдаа тэгтээ тэр нээр цөөн тооных баг. Тийм. Зөвхөн цөөн тооных. Тэгэд энэ дээр одоо нэг юм хувьчлах, мулчлах ёстой юм болоо, яах ёстой юм бол гэдэг юм бас бодогдоод байгаа. Тэнгүүтээ энэ ингэж байгаа байхгүй. Судлаад үзэнгүүт урдаас ихэнх вебүүд орж ирж байгаа бас. Заяа. Тэгэд тэр вебэн дээр одоо ингээд
ингээд ер нь дотор нь бол ийм ойл гэж зүгээр шингэн байгаа штэ. Тий. Шингэн ер нь шатаагаад ууш руу сарж байгаа штэ. Тий штэ. Ер нь бол ингээд ийм ойлгомжтойгоо тайлбарлаж хэлэхэд бол тий. Тэгэхээр тэр тос бол шатаагаад хүний ууш руу ороход нэг тийм олигтой зүйл орж байгаа гэж бил бодохгүй байна. Тий шүү. Тэр ойланд үнэр амт оруулагч хийгээд тийм гоё чихрлэг гаалаг тийм зүйлс ингэж болгод юм байна. Одоо хүний ингэдэм юм аптиттэй тий гоё юм амттай юм идэж уухар хүн амар гоё аптиттэй тэр чинь ингэдэ яа гэмэл л та. Аа. Сорогд юм байна л та. Тэнгүүт ингэж байгаа байхгүй. Аа энэ вебний одоо ингэдэ тэр шингэний татад батаад ингэдэ үлдсэн тэр доотлол нь юм шатамхай бодисийнх нь ингэдэ ер нь юм микроскоп шиг зүйлээр ингэж харангууд харангууд тэр дотор нь юм жижигэн хялгасан хялгасан юм урт урт юмнууд байгаа байхгүй. Тэр нь юу юм бэ гэсэн чинь тоосон цорууд байгаа байхгүй. Тэр нь юуны тоосон цорууд гэсэн чинь за би эндээс хараа те. Аа. Энийг шинжлэнгүүд цахиурийн тоосон цор гэдэг зүйл энэ уушигны хорт хавдар болгох яг үндсэн зүйл нь тэр дотор байдаг гэж байгаа байхгүй. Аштай амартай. Тэгсэн чинь ер нь бол энэ веб бол ингээд сахинаас гарч иж байгаа шүү дээ тийм. Энэ ингээд удаан хугацаанд одоо тамхи шиг бүдэд хичнээн олон жил болоог болохоор удаан хугацаанд энэ яг хүний биед яг ямар нөлөө үзүүлдгийг бас хүмүүс яг сайн мдээгүй байгаа юм байна 100% тийм. Тэнгүүт одоо энэ дээр ингээд зарим хүмүүс ингээд судалгаа ингээд үзэнгүүт цахиурийн тоосон цар гэдэг энэ уушгины хорт хавдар үүсгэгч зүйл тэр дотор байгаа байхгүй. Тэр нь яадаг вэ гэхээр энэ цахиурийн тоосон цар гэдэг зүйл нь энэ дандаа мэрэгчлүүд нь болохоор заяа энэ уурхаачин инженерүүд замчид барилгачид одоо энэ цэм чохооны үйлдвэрт ажилтдаг юм хүнд тоостой нөхцөлд ажилтдаг хүмүүс ингээд олон жил энийгээр ингээд амьсгалахаараа тэр нь уушгины хорт хавдар болох магадлал амин өндөр болгох юм байна л да энэ зүйлээр амьсгалахаар тэгсэн чи энэ зүйл веб дотор байдаг болохоор энэ зүйлийг баг одоо 20 жил тийм хичүү нөхцөл ажилтдаг хүмүүс ийм баг 2-3 жилийн дотор тасалдгүй веб татах юм бол уушгины хорт хавдрах болох магадлал баг 50-с дээш үү 50-с дээш үү амир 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 уу гэж амир тэмгүүд ингэдэг гэж байгаа байхгүй тамих ингээд янжуур тамих ингээд одоо жишээ нэгэд ингээд хүн татдсан шүү дээ хүн нэг янжуур тамих ингээд татаад ингээд дуусангууд тархинд мэдээл өгд юм байна энийг тамих татаад дуусчлаа ингээд болчлоо гэдэг юм за болцсон шүү гэдэг мэдээлэл ингээд тархинд өгд юм байна вебэнд ерөөсөө тийм мэдээлэл очдгоо тархинд тийм болохоор ингээд байнгын өдржин шүнжин ингээд уг чиг ингээд баг хөгдөв болцсон тийм утга учиртай. Тэгэд им никотин гэдэг зүйл зарим хүмүүс энэ дотор байдгүй гэж юм бодоод байгаа байхгүй. Энд никотин байгаа. Яг адилхан тамхи тоглох. Гэхдээ тэр нь арай бага хувь. Гэхдээ таныг бага хувь гэдэг нь та байнгын тэр их сорж байгаа бол зүгээр нэг одоо утаач тамхи татснаас илүү байгаа байхгүй. Янжуу тамхи татснаас. Тийм шүү дээ. Тэнгүүдээ хаттад бас хүмүүс ингээд хятаас орж ирж байгаа гэдэг шүү дээ. Тэгэнгүүт буцаагаад хүмүүс ингээд хятад руу ингээд аялж зугаалах гэдэг ингээд явангууд хятад веб татж байгаа нэг ч юм байхгүй. Аймартай. Яагаад өөрсдийнхөө үйлдвэрлэж байгаа зүйлээ та нар татахгүй байна аа? Яагаад? Энэ бол нэг юм зэвүүн юм байгаад байгаа байхгүй. Манайха энийг бас та нар манас нэг аа аа ингээд сонсцсан дээр шүү нэрээ. Тийм. Тэнгүүтээ одооны энэ дүүнэр маань да ялангуяа энэ 10 жилийн яг өсвөр насны дүүнэр яг энийг амар хэрглэж байна. Тэгэд оюутан одоо болцсон манай дүүнэр бас амар хэрглэж байна. Энийг татгаар амар юм кул те амар юм том болцсон ч юм шиг юм мэдрэмж ингэж хэрвээ авч татж байгаа бол зүгээр мэдөө болчихоо болч. Веб ерөөсөө чи зүгээр насныхаа тооноос хасч ийнү гэхээс биш чи зүгээр л ирүүл мен дээрээ хохирно шүү. Тэгэд бас энэ дээр бас нэг залуу бас ингэдэг пост бичсэн байгаа байхгүй. Веб тамхинаас гарах гэж веб татсан гэдэг байгаа байхгүй. За. Тамхинаас гарах гэж веб татчихагаад амар удаан татчихагаад нэг өдөр ингээд бие нүгдсэн юм байна. Тэгэд очоод эмчид үзүүлээд ингээд яаралтай ингээд бүр ингээд тээж мэж байгаа натгаад байсан гэж байгаа. Тэгэд яаралтай очоод зураг мөрөг авахулсан чинь яаралтай хагалгаанд орсон гэж.
Тэгэд ерөөсөө 7 хоногийн дотор тэр хүн ярал тахалгаанд ороод бүр уушгиныхаа ингээд зарим хэсгүүдийн тайруулаад цоорцсон байсан гэдэг байна. Тэр цоорсон хэсгүүдийн бөглүүлээд 7 хоногийн дотор 10 сая төгрөг зүгээр имлэг төгсөн байна. А бүр тийм пост байгаа юм уу те? Аим шигтэй. Би зүгээр давчлаа ярьчихлаа. Тийм, маануу нэг төмрөө маньоо чи явжсэн чинь төмрөөгийн найз нь төмрөө рүү залгаж байгаа юм зү. Тэгснэ. Маань ингээд бас нэг уушгиа үзүүлсэн чи ингээд уушиг ингээд ийм хар ийм тослогдсон байна. Одоо нэг вебний шингэн биш үү те. Тэг чи нэг удаан хэрэглээд хахаа ингээд тослогдчихсан юм биш үү. Тэгээд энийг ингээд одоо сэвэрлүүлсэн. Андаа наад вебэ болоорой гэх. Тэгтэн би бас яг веб татчихсан юм аахгүй. Тэгэл маань яг тэр зургийг хараад тэр залуугийн хэлж байгааг яг хараад тэгэл манай орой руу ороод тэгэл вебээр нь болсон. Тэгэд ер нь веб ингээд татаад байх юм бол яг нөгөө нэг юу одоо ийм дасгал хөдөлгөөн их цагс макс тоглоход ийм бүр амьсгааддаг болсон зэрэг бүр бахардаж махардаад. Тэнгуут эн чинь ингээд сайн судлангуут эн чинь бас астамтай болгодог ийм тавчдаг тэг. Гэхдээ астам биш үү? Мэдээч уушигч юм бол цэвэр агаараар амьсгалж байгаа юм чинь яг дан эн хими элементээр орж ирэл учир зүг гүнүүдэд хаа чинь тэр уушиг юм бас хэцүү шүү дээ. Тийм шүү дээ. Уушиг бас шохоочдаг гэсэн юм бас. Тийм. Амир. Тийм болохоор манайхаа ер нь энэ утаад тамхич вэ? Энэ янжуур тамхич вэ? Тэ? Тийм. Ер нь юу ч вэ? Манайхаа ер нь бол та эрүүл мэндэд бодож байгаа бол энэ вебиг болоорой. Хажууд чинь өсвөр насны хүүхэд веб татаад явж ах юм бол алгада тунгаагаарай. Вебэд булаага тав. Алгада тунгаах нь ч удаа хаашиг. Юу нэг зүгээр тэр вебин ав. Тий, тэгээд бас энэ веб ярьж байгаа бас нөгөө талын бас ингээд ярангуут одоо вебний компаниуд янз янз юм бичих орж ирэх баг. Maybe. Ороод ир хамаагүй бид нэр утаа тамхин ч гэсэн муулна. Утаа тамхич гэсэн хэрэггүй. Тий шүү дээ. Юу нэг ингээд бас яг алхагийн хэлтгээр яг нөгөө нэг манай дүүнер ингээд тамхи мамхи татал веб меб татхаараа амир кул харагддаг гэж бодож байгаа. Том болцсон юм шиг санагдаж байна. Тий, ийм ийм лаг ийм култэй нэг ийм зүүн харагддаг чиж магадгүй гэж бодож байгаа. Тэг чинь бол гүүштэй. Одоо олвол яг урайлахад одоо веб хэрэгэлтгүү тамхи татдгүй хүмүүс нь харин кул харагдаж байгаа шүү дээ. Тийм. Тамхи татлаа гэхэд тамхич амар өмхий үнэртэй. Тэгээ бас уушгинд ч юм уу нүүрэн дээр чи юм гарна. Ер нь тамхи бас ямар ч хэрэггүй. Ер нь тамхи веб зүгээр гой цэвэр агаараараа амьсгалцгаая. Одоо утахгүй үйл болох ч юм. Бараг үйл болчлоо. Одоо нөгөө нэг амар утаачин амар нөгөө нүүрсний амар утаачин гарч ирж байна. Тэр амар том нүүрсний утаанд Улаанбаатар тижигтээ одоо утаан дарагдан тэгээд уушга хайрлээ л да тий. Тэгэхгүй энэ их утаан дарагч иж дээрэс нь веб сороол, тамиг сороол ямар ч хэрэггүй. Одоо наа тамиг вебээ ер нь болцооё. Дүүнэр залуучуудаа хандчилж байгаа шүү. Тэгээд дээшээ ахнар махнар одоо манай үеийнхэнд бол бид зүгээр зөвлөж байгаа. Тий. Тэгээд та нар одо та нарын сонголт тэгээд мань бас яг наадхан дээр чинь ингэж бодонгуут яг энэ вебиг бас сурчлаад байгаа байхгүй юу? Одоо манай энэ жишээ нь тэр бүр пэйж биш нөө нэг гангаа гэдэг нь шүү дээ нөө юби комедиг нэ хавьж амгаадаг. Тэр чинь бүр веб гэнг гэт тим бүр юм 10 хэдэн юм дугаартай бүр тим подкаст чиг юм бэ зүгээр вебиг рекламад чинь. What? Тэгээд одоо манай Монголд явж байгаа подкастууд те бүх нэвтрүүлгүүд ерөнхийдөө ер нь их хвчлэн данда веб сувчилдаг. Энэ вебиг, энэ вебиг, энэ веб бэлгэлдэг веб. Тэнгуут нь яг энэ хүмүүс чинь ингээ байнга вебний реклам маш их явж байгаа болохоор яг залуучуудад бас нөлөөлж байгаа байх л та дүүнэрт. Нөлөөлж байгаа шүү. Тийм, тэгээд бас энэ репрууд энэ олонний танил хүмүүс бас амар веб татаж тайцсан дээр гарч ийн. Одоо манай хипхопчууд те. Веб татаж стори хийж, стори хийж ийн, тамиг татаж стори хийж ийн. Тэгэхээр энэ минийг бол бас болчвол бас атайхан юм болов гэж бодож байгаа хөөхтэй. Жишээ нь одоо тэгэл яг сонсдог рэпер нь ингээл байнга веб татаал байн ингээд таангуут аа кул харагдсан байх гэж бодонгуута веб сонирхож орж сорж үзэнгуута тэр вебиндэ донтоод орчиж байгаа хөөх. Тэнгуут веб нь ингээл гаднаасаа гой харагдаал гой үнэртэй тэгэл амт нь гой мой гэл тэгэл тэр контент нь донтоол байнга веб ингээл хөгччл байнал та. Тэгэхээр бас яг яг алхагийн хэлтг шиг залуучуудаа веб бол кул харагдахгүй шүү. Тэгээд одоо энийг үзэж байгаа тэгээд урлагийнхан тэгээд рэпрүүд тэгээд контент бүтээгчнэр подкаст хийдэг хүмүүс тэгээд ютубрууд бүгдээрээ вебиг сувчлахаа болцооё. Тэгээд дүүнэр та
залуучуудаа бас гоё үлгэр дүүрэл болчих л доо тий. Тийм. Манус чинь бас нөгөө урлагийн хүмүүс болохоор нөгөө нэг бас уулын чаддах чинээгээр бас нэг гоё юм сурталч ивэл уулын бас хэрэгтэй шүү дээ. Гэдэг нь бас зөв зүйлээр нөлөөлж үгүй нэг зүгээр байхгүй. Тийм зүгээр байхгүй юу. Яг л ийм л байна. Тийм болохоор манайхаа одоо энэ дэлгүүрийнхаа бас насанд хүрсэн хүнд энийг бас одоо худалдмаар байна. Тий. Яг зөв шүү. Наа чи анда бас амар зөв сэтгэв шүү. А хэрвээ энэ 10 жилийн хүүхдүүдэд насанд хүрээгүй хүүхдүүдэд веб зарах юм бол амар хариуцлага тооцдог болмоор байна. Тэгэд одоо энэ төцөнд энэ тамиг ширхэлж байгаа одоо хүртэл байна. Бүр одоо хүртэл төцөнд тамиг ширхэлхээ болоо. Тэнгуут нь ширхэгийн тамхи чинь энэ 10 жилийн хүүхдүүд амар их авч татаад байна. Бүр ангиара. Яагаад гэвэл ороод 200 төгрөгөөр нэг тамиг авч гарч ирээл татаад байгаа байхгүй. Завсарлаганаар. Тий. Тэгэхээр энэ төцнүүд энэ жижиг төцнүүд одоо автобусны буудлын болгон дээр байдаг сургуулийн хажууд бас байдаг төцнүүд энэ тамиг ширхэлтгий одоо болмоор байна. Үнэхээр болмоор шүү. За. За нилээн жоохон бас загинчих шиг боллоо битээр. Биш энэ яг нөгөө нэг одоо зөвлөгөө гэх юм уу зүгээр ингэж болохгүй шуул гэж яриад байл л та. Тийм хөрсөг зөвлөгөө гэх юм уу тэгээд манайхаа энээс авахын аваад тайхын аяараа тэгтээ бүр амар хэрэггүй юм бол ярьсан гэж бодохгүй байна. Тэгээ ямар ч байсан түрүүний Немкагийн хэлдэг захин мөрөөдө тоглоом болон энэ веб гэдэг зүйлийг манайхаа яг зүгээр л манюсийн залуучууд донд зүгээр яг тахал шиг тарж байгаа шүү. Веб татж байгаа найздаа ер нь болилоор гэж зөвлөөрэ харин тэр захин мөрөөдө тоглоом тоглож байгаа нөхрийг шууд болиулах хэрэгтэй шууд нүдэн дээр тусдаг гэд. Түгх юм бол чи найздаа хамгийн том гоё ирээдүй бэлгэлж ийн гэсэн үг шүү нэрэ шүү. Яг үнхээр найзлах юм бол тий. Тий тий. Тэгээд яг гоё эрүүл уушигтай вебгүй тамхигүй Монголын залуучууд гоё Мандан Баатар холтох вэ. Мандан Баатар гээ. Манд чи нэг гоё сайн мэдээ байгаа. За, юу вэ? Сайн мэдээ. Энэ амир маныг энэ амир гоё амир гоё жаргалтай болгосолт одоо Facebook чинь зөндөө хар бараа мэдээ аваад байгаа штэ амир стресстэй. Тэнгуут нь яг энд нэг юм ихч байгаа байхгүй юу? За. Энэ ихчиг болохороо ганц цэг гэдэг заяо. За, ганц цэг. Тий, ганц цэг ихч яадаг вэ гэхээр ерөөсөө энэ 2018 оноос хойш заяа одоо энэ гудамжинд хаягдсан нохой муур юм амьтдыг авч одоо тижээдэг. За. Одоо жишээ нь ингээд тэр би зургийг очиж зөндөө үзлээ, бичлэгийг зөндөө үзлээ, зөндөө шиярлаа, очиж үзлээ. За. Тэнгуут нь одоо жишээ нь нэг нүд нь ингээд бүр таг ингээд хорхоо идсэн гудамжны нохойг аваад мал эмнэлэг рүү очиод бүх өтмөтийн цэвэрлүүлээд гойд нь гэж хөөхөн болгоод тижээж юм. What? Тэгээд одоо ингээд муучин ингээд дээрээс ундаг штэ тий. Тэгээд бүр амар өндөр дээрээс ингээд унаад дөрөв хөлн ингээд хуурцсан байгаа муурыг очиж аваад тэгээд малын имлэг дээр очиод ингээд бүгдийг гоо янзлаа тэр муур амар хөөрхөн болцсон. Чи маань чам зургийг үзүүлээ л да. Тэгэж. Ай тэгэж гээд байна штэ. Ашгүй ямар сонирхолтой. Тий, одоо энэ маань чамд энэ бэлдсэн байгаа зү. Одоо энэ хар та. Чи ингээд өмнө ба дараа гэд мэн ингээд харцсан байгаа чи үзэж байгаа нэ. Өмнө ба дараа. Юу. Маш олон төрлийн нохо. Тэнгуута наа үнд чим баг одоо хашаанд нь баг 400 гаад нохо, 300 гаад муур байна гэж байгаа байхгүй. Гэхдээ 2018 оноос хойш штэ. Тэгээ одоо яг манай VIV-ийн дарахаа доотл зураг үзүүлж байгаа. Одоо алхагийг үзэж байгаа зургийг бас үзэгчтэй үзүүлж байгаа. Энд гэхдээ ямар амар амар болцсон нохонууд үт юм бэ те. Тий. Тэнгуута энэ олон нохо муурыг аваад өөрөө гоё тижээгээд арчлаад тэгээ хамгийн гол нь яг өөрийнхөө одоо цалин малин өөрийнхөө бүх одоо нөгөө нэг орлогоороо өөрөө тижээдэг гэдэг байгаа байхгүй юу? Ман ингээд хичтэй ярангуут чинь ингээд өөрөө л ингэдэгтэй гэд энэ яг нөгөө нэг тийм тийм сэтгэлтэй хүн байгаа даа байхгүй ганц цэг гэдэг чи тэгээд би бас яг энэ доор ингээд дансын тавьчээ тэ тэгээд ганц цэгээ ганц цэгийг нэ үгүй юм шиг ганц цэг их чи дансын тавьчээ тэгээд энэ дансан дээр бас ганц хоёр хүн хандив өргөдөм байх бас мэддэг хүмүүс нь тэгээд энэ данс руу хүмүүс бас мөнгө хийдэм байх а энэ нь болохоор амьдралынхаа данснаас өөр юм байх аа за
Тэгээд энэ дасандаа нэг ганц хоёр story хийн гот хүмүүс 5-10 авахгүй одоо буян хийж байгаа хүмүүс н хош уулгах хүмүүс тэр данс руу 5-10 мянган төгрөг хийд юм байна. А тэр хийсэн мөнгөөр нь одоо малуудаа вакцин жуулах, витамин авч өгөх, тэгээ хоолноос ахуулаа тэгээд муур нохоо. Тэгээд энэ ихч одоо яг найрамдлын хашаанд юм юу барьж байна. Одоохондоо тэр зарим нохоонууд нь дандаа тор хашаанд байгаа байхгүй юу? Одоо бичлэгээр харуул юм тор хашаанд. Тэнгуүтэ одоо яг тийм үүл болох ч байгаа болохоор хэдэн нохоонуудаа нэг юм үүр барьж байгаа юм байна. Жохон дулаахан бай гэд үүр. Тэгээд тэр нь бас одоохондоо жохон зогцсон байгаа юм ажилна. Яг хөө ихчийн нөө нэг мөнгө орж санхүү жохон гацалтай болохоор яг тийм бэ шүү гэд. Амар гоё уу штэ. Наачаа өөр юм байна. Тэгээд яг юм гудамжтай тэнгуүтэ гудамжны нохоонуудаа ингэдэ олон болонгууд нь ингэдэ айл нохоогоо өгөөч юм уу ташаанд нэг нохоо ууяал тавьдаг штэ одоо. Тэгээд өгөнгууд нь нөгөө хүмүүс нь авч яваад дараа нь хайчдаг гинэ. Тэгээд нөгөө нохоо нь бас ингэж төөрөл ингэж явж идэг. Тэгээд бас ийм залбин нохоонууд чинь ингэж гудамжаар ингэж явж хат буудчихд юм биш үү? Тийм өвчтэй нохоонууд чинь. Тэрнээс өмнө олоод янзлал ингэж тижиж идэг. Тэгээд их ч ярьж байгаа болохоор гой буянтай ажилла би энэ ажилда айгу дуртай гэд ганц цэг гэдэг их чинь. Юу амар буянтай. Амар хөөрхөн. Тэгээд тий. Тэнгуүтэ 2018 оноос яг ажилласан байгаа байхгүй. Тэгээ одоо 300 гаруй нохоотой бүр. Тэгэд гэртээ муурнуудаа тийчээдэг. Одоо энэ герт нөгөө муурнууд нь одоо идэрвэ штт. Хань харлаа. Хасна тий. Одоо доор харуулчих тий. Тэгэд гэртээ амар олон их муур тийчээдэг нэг ийм бас айгу тийм ач буянтай ихч байна. Ганц чинь тэгтээ ямар амар ажил. Энэ нэр амар сэтгэл واخгүй юм чинь. Тий. Хинч энийг авчих, энийг хинч ингичих гэж юусе хинч нэг заагаад зөвлөөг байгаа шүү дээ. Тий. Юус өөрөө сэтгэлээр л тэр өвчтэй байгаа нохоо муурнуудыг өөрөө авч тажигээд өөрөө карманаас тэр амьтдыг одоо эмчилж сувлаад хоол ин өгнө гэдэг бол энэ бол үнэхээр тий бас яг гой эрг мэдэн дээр орохоор байгаа шүү дээ. Үнэхээр тийгээд байгаа шүү дээ. Энэ хэм блэ? Ганц цэг. Ганц цэг ихч Мандан Бадраг гэж одоо бас тэгээ хэлэхээр байна. Ганц цэг ихч Мандан Бадраг. Тэгээд та бүхэн буян хийхч байгаа те нохоо шувуу хооллохч байгаа тийм нохоо шувуу олоход амар сайн байдаг гэдэг шүү дээ. Тэгээд хэрвээ буян хийхч байгаа бол энэ дас руу бас 5-10 тахгүй шилжүүлээрэ. Тэгээд энэ хүн бас нохооныхоо тэр 5 цул шар будаа, гүц будаа гээл те. Тэгээд тэр нохооныхоо тэр вакцин, витамин авч өгдөг гэж хэлсэн шүү. Тэгээд нохо шуу хоолж буян хийхч байгаа бол энэ дас руу 5-10 тахгүй тэгээд өөртөө гоё сэтгэлээр явуулаарэ. Тийм. Тийм. Тэгээд гоё буянтай ажил хийж гин. Нэр буян гэсэн чи буян гэж яг юу гэсэн үг мэднэ сте. Мэднэ. Тэгмүүт маний сонсноор маний ер нь баримтлагдах юм гэх юм бол буян гэдэг чи өөрөө яг амар том зүйл болох юм байна л да. Буян гэдэг чинь зөө юм. Нийтдээ 9 буян байдаг гэж ин зөө юм. За. За одоо чиний сонсноор нүрийн буян. За. Сонссон тий. Амны буян. За. Үрийн буян. За. Ханийн буян. За. Ид баялагын буян гэд. Ингээд яриад ах юм бол яг 9 яг буян байт юм байна л да. Хүнд. Нэг хүнд. Одоо чамд 9 буян, надад 9 буян, манай дарахад 9 буян тий. Тэнгуут яг хүн болгоны 9 буянаас нэг буян нь ингээд авчтай юм байна л да. Панк гэд. Тэгэхээр хүн болгон дандаа нэг буян дутуу амьддаг гэсэн үг байхгүй. 8 буянтай. Тий, 8 буянтай. Тэгээд 9-р буйн дутуу болохоор одоо жишээ нь манд нь одоо үрийн буйн, ханийн буйн, тэ нүүрний буйн байлаа гэхэд манд нь насны буйн байхгүй шээ. Байхгүй ч юм уу, тэ. Айс бол насны буйн байлаа, үрийн буйн байлаа гэхэд одоо нэг эд баялагын буйн байхгүй, тэ. Бүх буйн байсан чинь үрийн буйн байхгүй, тэ. Тэгэл хүмүүс чинь үрийн буйнгүй хүмүүс чинь нөгөө нэг одоо нөгөө нэг хүүхд ингээл гуугаал явчихдээ штэ ингээл имлэг домлогт үзүүлэл одоо бүхэл шашнаар яваал үртэй болохгүй л явж идэг шүү дээ тий үрийн буйн дутцсан тий насны буйн дутцсан бүх юм нь ингээд байсан ч гэсэн насны буйнгүй хүмүүс байдаг шүү дээ ингээд төрүүлээд бурхан болчдаг тий бүх юм нь байсан мөртлөө тэгэхээр хүн болгонд нэг буйн дутуу байт юм байл та тэгээд тэр дутуу буйнаа жохон ч гэсэн дүүрэх гэж хүн ер нь буйн хийд юм байна одоо Манус ямар буйн дутуу байгааг манус мэдгүй шүү дээ тий насны буйн ч юм уу юуний ч буйн дутуу байж магадгүй тэгэхээр тэр жоохон дутуу байгаа буйнаа ингээд дүүрэхин тул хүмүүс буйн хийд юм байна тэгээд яг чи хилдэг шүү дээ буйн дэлгэрэх болтгой гэдэг шиг манай дээр ах ихчнэр эмээ өвөнөр ч гэсэн ямар
гой буянтай залуу байв, гой буян нь гой нэмэгдэх болтгой, гой Тэ. буянаа дэдэлж яваарэ гэж ярьдаг Тэ. штэ тий. Тэнгут буян гэдэг зүйл чинь юу нь бол тийм л юм бэл. Зөв. Тэгэл мэн аа буян гэдэг зүйл чинь ийм юм байна гэл. Тэр гэхдээ яг үнэн байдаг тий. Тэ. Одоо жишээ нь ингээл эд баялгийн буян муу бүх юмны буян байх. Заавал нэг буян дотор байдаг тий. Хүн болгонд ер нь нэг ингээд та өөргөө нэг анзаараад үзэхэд бас нэг тийм байдаг да. Зарим мэдээгүй ч аж магадгүй тий. Тий. Тийм штэ дахаа. Яг тийм байгаад. Яг тийм байдаг байхгүй юу? Жишээ нь ингээл хүмүүс эд баялаггүй гэж боддог те. Ядуу амьдарч ийн мам амьдарч ийн гэж хүмүүс боддог. Тэгтээ тэд чинь үрийн буянтай бүр амар олуулаа ингээл жаргалтай нэг өрөө байшндаа те аж хулбал гэрте Монгол гэрте ингээл хоолгүй ч гэсэн амар аз жаргалтай байна. Амар аз жаргалтай байхгүй те. Тэгэхэд нөгөө талд нь ингээл амар эд баялагын буянтай хоёрхан хос хүүхдгүү тэр хүнийг хараад татаарч байгаа. Наа нөгөөдх нь бас нөгөө үндэ татаарч байгаа. Яг ийм амьдралын өгөө аваад хасагт нэмэх гэдэг шиг тийм л үт юм бэлээ. Тэгэхээр манайхаа бүгдээрээ гоё буян хийцгээгээрээ тэгээд буян хийж дутуу буйнаа бас гоё дүүрэг чийвэл бас гоё юм болов гэж бодохгүй те. Тэг гоё буйнаа дэлгэрүүлж яваарэ те. Тэгээд бид нар ч бас ер нь бол тэгээд чадах чинь нэгээрээ бас баярлаа болоо гэд янз бүрийн сайн үйлсийн аянууд хийжсэн хийж байгаа хийх хаад чинь тийм болохоор манайхаа бас нэг нэгэндээ бас одоо танд хэрэггүй зүйл бусдад хэрэгтэй байж болно. Тийм болохоор манайхаа зүгээр ингээд байгаа байгаагаараа зүгээр ингээд өгөх гоё тусалч чаарэ. Ер нь зүгээр л гоё хамгийн наазах нь бол зүгээр хүнд гоё урмын үг хэлэх чинь л гоё хамгийн том тус юм байгаа штэ. Тий. Тэгсэн чи ман бас сонссон. Тэнгуут штэ тий. Хамгийн Yuren ингээд хүмүүс буян юм ихлээр ингээд заавал туслана муслана гэж бас боддог шүү дээ. Тэг чинь бол буяндаа орно. Тийм зөв. Зөв. Тийм. Тэнгуут хүн болгоны хийж чадах амар том буян байдаг гинэ. За. Тэр нь тэгсэн чинь зүгэл ханда. Ээжигээ баярлуулах гэдэг нац юу вэ? Ээжигээ баярлуулах хамгийн том буян юм а гэж байгаа шүү дээ. Тэнгуут яг ингээд яг эргээ бодонгуут нь яг маань чи өөр дээр жишээ авангуут яг Яг ээжиг бас яг хайчин л үүдэг хөөхгүй те. Яг тулсан газар ер нь ээжиг ер нь ер нь хоёр тал тавьсан байдаг да. Тий. Одоо зүгээр жишээ нь те бид нар ингээл баярлаа болоог молоо гэж өчнөө хүн баярлуулж явдаг мөртлөө яг ээжигээ тэгж баярлуулсан үгүй л байгаа хөөхгүй те. Одоо би одоо хитэн настай байлаа. Тэгэхэд би ингээл яг ингээл ботонгоот яг ээжигээ тултлан баярлуулсан уу гэхэлэр бас яг бодхоор байгаа зү те. Тэнгүүтээ ээжтэйгээ одоо дахиад чинь жил ер нь хамт байх юм те. Тий. Тийм болохоор бас ер нь байгаа дээр нь гоё хайрлаа гэж хэлээд байгаа юм те. Тий. Тэнгуут яг ээжигээ яагаад ээжийг баярлуулах яагаад буу юм бэ гэхэлэр ээж чи ер нь яг одоо бүх ээжүүд ер нь яг амар юм год юм байна л да. Ээж бол цаанаасаа яг юм байглаасаа яг юм эмгтэн үн дэлхийтэй холбогддог бид нар ихийн хөвлийнээс гардаг шүү дээ те. Бүгд тэгэнгүүт амар л да яа я боцсон чинь бас л огшиж шүү те ээжигээ санчлаа тэгэд үдчихвэл ээжээ хайртай шүү тэгээд бас энийг үдчихэж байгаа залуучууд байх юм бол ээж нэрийгээ бас баярлуулж байгаарэ тэгэд байнга ярьчиж байгаарэ тэг мэн бас сүлд нөгөө нэг фэйсбүүкээр ингээд бичлэг үдчихсэн чинь нөгөө нэг тэр сагсч хин блэ ямар нөгөө нэг үн санчир уу санчир шээ гадаа тий яа нөө КД юу а тий утасныхаа а тий КД шүү дээ үгүй тэр чинь хин тий чинь хин лээ баймаадаг баяа а тий тэр өстэй амар тий шууд ингээд ингээд нөгөө шууд юу байгаа шүү дээ тэр чинь нөгөө нэг энэ би юм бүр том ингээд одоо тоглолт дуусны араас нөгөө нэг ярилцлага болд нь шүү дээ хэвлийн багвар л тий дархан амар ухаантай шүү нэр тий Тэр энэ би амар том хөвлөлийн баг хурал болж явах дутсан дуугарсан чинь ээж нь залгасан байж байгаарэ гэж байгаа шууд байна үү чи аа үгүй гэдэг тийм ээж нь тэгсэн чинь тий манай англи мэдгүй л дээ тийм ут тэр очилцсан байгаа байхгүй мэд нь харуул тэнгүүдээ яас ээж саадл утсан уу гэсэн чинь үгүй зөв саа залдгүй гэдэг тэгээд талчих тий за уучлаарай ээж ялч уу ээж залглаа тий тэгэхээр яг тэр хүн чинь та хизээл битэн ээж хаа дуудлагыг таслаарай зөв шууд аваарай Тэ амар тэ. Тэгэхэд хэдэж залахгүй болно шүү дээ. Дээд өдөр тэ. Тэр л амар мэдрэмж байгаа байхгүй тэ. Тийм болохоор та зүгээр л
Ээж чинь даа ялангуяа залгаж ивэл эхлээд ер нь та өөрөө залгаж ирсэн дээр те ер нь тийм байнга л тийм ээж яаж ийна гэд. Гэтэ ээж чинь чам руу залгаж ивэл үргэлж ав. Үргэлж байв. Тийм шүү. Ээж гэд ахын байхгүй аавыг ч гэсэн ав. Тийм шүү. Бас нэг аавыг нэг хаяадаг юм шиг санагдчихлаа үү. Тийм тийм. Аауд гэдэг хаягдсан байдаг шүү. Манайха ер нь тийм. Аауд бас хаягддаг шүү. Аауд гэдэг ер нь шалчгалаад юм дуурдггүй болохоос аауд бол дандаа л бэ брэндэд байдаг шүү. Тийм бас гоё нүнжгтээ сууж идэг шүү тийм. Тэгээд бас нэг тийм гадаад бичлэгнлэр ингээд асууж байгаа байхгүй юм. Жохон хүмүүдээс чи ээжигээ сонхгүй аавыгаа сонхгүй аим амир их зомби гарч ирээд ээжи чи идвэлхүү аавы чи идвэлхүү гэж аавыг гэж байгаа байхгүй. Ерөөсө 10 хүнтэс бол бүгд аав гэж аах. Тэгэхээр ерөөсө л аав ерөөсө дэлхийд аяар бэ бэрэд энэ байгаа байхгүй. Тийм тий. Тэгэхээр бас аавыгаа бас хайрлаарэ. Аав руугаа бас залгаад сайн уу аваа гэж хэлчихэж байгаарэ бас. Тийм шүү. Тэгэл тэр бичлэгийн үзэс хойш мань ер нь бол ээж аавын дуудлагыг ер нь тасралтгүй авч байгаа. Тийм. Тэгэд авч ер нь авч байгаа. Завгүй байсан ч аав. Зарим хүмүүсттэй Sorry, зарим хүмүүс бас тийм дуудлага ирдгүү шүү дээ, тийм. Ирэхгүй. Тэгэхээр тийм дуудлага ирж байгаа бол заавал авч байгаарэ. Тэгэд ер нь тэгэл ээж аав нар бол ухтл үр харам гэдэг шиг үнэхээр аим шүү. Үнэхээр мундаг хүмүүс шүү тэгэд. За нөгөө нэг ихчээс чинь аа ээж рүү орсон. Айгу гулгаж ичээд бүх юмны талаар ярьлаа. Тий. Тэгэд гэтээ зүгээр шүү дээ. Тий. Тий. Тэгэд нөгөө нэг ихчийг дуусгачихад тий. Ээж аавууд Мандан Батар гай. Тий. Монголын ээж аауд бүх ээж аауд гоё ад жаргалтай эрүүл их урт удаа наслаарэ. Монголын бүх ээж аауд Мандан Бадраг. Мандан Бадраг ээ. Нэр нэг юм ихэд одоо тэр хойно харагдаж байгаа тэр жаазанд нэг улаан бензин үү эмхтэй үний. Энэ ямар утгатай вэ гэхээр Та нар бас манай YouTube сууг манай Алгаан Ямка пэйжээс бас ороод хараарай. Бид нар Бадарчаа хэллэгээ хийсэн. Тэгээ Бадарчаа хэлэл дээр Алгаа бит хоёр ч Улаан Бенз гэдэг нэртэй багхгүй. Улаан Бенз багийнхан Алтай Тавн богд явлаа гэж явсан. Тэгээд тэр багийнхаа логог хатчихлаа. Одоо энэ дээр манай банда байна. Энэ бол манай гангстеруудын яг хамгийн анхны зүүж исэн бандаага бид нар аваад алт хийсэн. Тэгээд дээдлээд энэ хоймортой бас хатсан байгаа. Ам шин харж яаж магадгүй угаагаа дөлгцсөн байгаа шүү. Тий, тэгээд ерөнхийдөө нэг өмсчөл ерөнхийдөө далт ицэн л дээ бид нар. Анхны юм болохоор нандинсэн. Тэгээд энэ дээр миний дээр байгаа бол анх Алгын Нэмка YouTube сууг 100 мянган subscribe хүрээд тэгээд Silver Button авчихсан. Тэгээд манайхан бүгдээрээ лайка дараагүй бол лайка дараарай. Саба даруул. Саба дараарай. Саб дармааргүй байвал тэгтээ бас ер нь дарчаарай. Энэ дарцсан дээр шүү. Ер нь дарцдаг даа. Тийм, энэ контент бүтээгчнэр ер нь хүмүүсээс бити энэ subscribe, like-а ер нь хармалж агараа. Таалагдахгүй шүү, таалагдахгүйгаа хэлж агараа. Гэхдээ ийм боловсноор шүү. Тийм, шууд хараад юу. Хараад өрөхгүйгээр тий. Манайхан бас тэрийг бас гоё соёлд сурж байгаа. Бас аргагүй дээ. Манайхан бас энэ social хэрэглээ тэр удаач тий. Бас энд соёл сурахад тус цаг хугацаа ордог байгаа. Тэгээд ер нь өндөрлөх үү. Тэгээд үргэлж битрийг үздэг, дэмждэг, тэ одоо магтаал, одоо шүүмж, бүх юма харамгүй хайрладаг үзэгч нартаа бүгдэнд нь маш их баярлаа. Тэгээд Алгаан Явка, Дэрмэ, Номука, Мөнхөөр бид тавыг одоо та нар л үзчихэж бид нар үди зэрэгтэй ер нь явж байгаа шүү. Тэгээд үздэгт маш их баярлаа. Баярлаа. Тэгээд энийг үзэж байгаа бүх хүмүүс Мандан Батар болтугай. Мандан Батраг Монгол улс Мандан Батраг